25 дугаар сувгэлээ занжид нэвтрүүлэг хэлж байна. Гашуу хутаанд хоолны гашуу ор гэсэн Улаанбаатарын азтай иргэд бид нүүрэндээ маш том гайхалтай гоё гоёлыг зүүж явж байгаа ийм иргэд. Утааны тухай ямар нэгэн тоо баримт хэлнэх юм бол угаасаа хангалттай бид нарт угаасаа алхаад явж явах гудамжинд алхаад явж байхад хүртэл мэдрэгдэж байгаа учраас нэх нарийн тоо бас ярамааргүй байна. Өнөөдөр манай анчид нэвтрүүлгийн зочноор сэтгүүлч бүрхүү орж байгаа бас эмч Март орж байгаа. Гэхдээ энэ хоёр бүсгүй маань сэтгүүлч эмч гэх тодорхойлолтоосоо илүүгээр ээж гэдэг тодорхойлолт нь илүү энэ нэвтрүүлэгт бидний ярих сэдвтэ илүү их төхөн баг. Тэгэхээр саяхан 26-нд эдгээр ээжүүд маань утааны эсрэг жагсаалд бүх ээжүүдийг, бүх аав нарыг ер нь ирээдүйдээ угаасаа Улаанбаатар хотын иргэн бүрийг уриалсан тийм жагсаалыг зохион байгуулсан. Тэгэхээр ээжүүд одоо жишээ нь би бол ойлгохтой бол хүүхдүүд бол хатгалгаа өвчин гэдэг бол маш хэмзэг байх шиг байна. Эмнэлгийн орч ерөөхдөө дүүрэн байх шиг байна. Энэ ерөөхдөө бол хамгийн ноцтой шалтгааны нь утаа байх гэж бид нар ойлгож байна. Тэгэхээр ер нь бол яагаад ингэ зохион байгуулалтанд орсныг бол мэдээж иргэн бүрээс ойлгомжтой. Гэхдээ юунд төрөхийг тэмүүлж байна вэ гэдгээс бүгдэрэг эхлэе те. За урьж оролцуулж байгаа та бүхэнд баярлалаа. Яг энэ жагсаал болон яг энэ санаачлалыг бол олон нийт төрөхөд хамгийн их тийм болж байгаа хүмүүс бол хилэнтэлийн хэрэгслүүд байсан. Бид нэр яг хамтдаа энэнийхээ төлөө зүтгэж чадсан учраас ямар ч сан жагсаал амжилттай гэдэг 4000-аас 5000 хүн ирж чадсан. Аа зүгээр үр дүн бид нар юу хүлээжсэн гэхээр жагсаалын маргааш утаа арилахгүй гэдэг угаасаа мэдчихсэн. Аа гэхдээ өнгөрсөн 15 жилд хинэч жагсаал хийгээгүй магадгүй 40 гаруй настай хүмүүс маань 30 настай залуу ээж аваа багтаа жагсаалаа хийцэн байсан бол өнөөдөр 30-таа битгэд энэ ч ингэж жагсаал ярьж суухгүй байсан баг. Тийм учраас эхнийхээ удаа бид нэр хөдлөх ёстой гэдэл хөдөлсөн. Анх санаачлагын фейсбુક дээр би нэг пост тэгэл гаргасан. Тэгэл түүнээс цаашаа март гэх мэтчлээ ээжүүд маань нэг цаар аваад бид нар одоо бүр аль бизнесийн төрийн бас байгууллага байгуулад урт хугацаанд үйл ажиллагаа явуулах, төрийн бас байгуулгын яг ном журмаар нь санхүүжилттэй босгох, үйл ажиллагаа зорилгоо тодорхойлох энэ чиглэл рүү ороод явж байгаа. Бид нар бол өнөөдрийг хүртэл хийсэн энэ 14 хоногийнхаа үйл ажиллагаанд сэтгэл хангалуун байна тодорхой хэмжээнд. Зохих хэмжээний шаардлагуудыг тавьсны дараа засгийн газраас үр дүн гаргаж одоо арга хэмжээндээ авсан. Энэ чинь бол амжилт байхгүй бас тэрийн болгон бүгдийг хараар яриад байж болохгүй. Яа тэгэхээр бид нэр 12 сарын 17-ноос л яг энэ зарыг тавьж эхэлсэн. Тэгэл жагсаалын тухай түгж эхэлсэн. Тэхэд бол ямар ч сан хотын дарга хаалт дүрэгт 180-200 орчим ортоо эмчийг байрна 18 онд гэхдээ байрна гэж мэдгдсэн байгаа. Дээрээс нь засгийн газар хамгийн анх удаа шинжилгээ ухааны актийн эрдэмтдтэй цуглуулад нэг шийдэл ядаж олооч гэж хэлсэн байгаа. Хитрхийн оройтсон хожуу ухаарл байсан ч гэсэн хөдөлсөн. Дээрээс нь цэргийн госпиталд 5 хүүхдийн ортоо ийм хүүхдийн тасгийг бий болгосон. Энэ ор байхгүй гэдэг чинь бид нарыг аягүй том зовлон байхгүй юу? Хүүхдэд тэмрээд эмнэлгийн ор сулрахыг хүлээнэ гэдэг чинь. Дээрээс нь утаа бахтаа зуух төш гэх мэт бол цаашдаа ерөөсөй явахгүй байна гэдгээ засгийн газар хотын захиргааны төвшөнд хүлээн зөвшөөрсөн. Одоо болие гэсэн өмнө нь 140 тэрбум төгрөгийг зарсан. Энэ бол 2800 өрхөд нэг 40 м квадраттай байр зүгээр бэлгэлжих дайны мөнгийг зүгээр салхинд хэсгэсэн байсна хүлээн зөвшөөрөөд цаашдаа өөр дэвшилтэд аргалуу орё гэдэг юм. Тэр энэ бүгдийг бол бид нарыг үр дүн гэж харж байгаа. Бид нар огт юуч үр дүнд хүрээгүй гэж болохгүй. Дээрээс нь хамгийн их хэмжээний өргөдлийг Усны хурлын өргөдлийн байнгын хороонд бид нар хөргүүлж чадсан. Хоёр яг гарынхаа үсгтэйгээр бол 2500 өргөдөл. Манай бүр өргөдлийн цас дуусаад хажуудлах Шангрилагаас хүмүүс сайн дураараа өргөдлийн маань маягтай хөвлөж бид нар тавчирч өгчээсэн чагсаал үе. Энд чинь монголчуудын сайхан сэтгэл дуусаагүй гэдэг илрэл байгаа юм. Энэ үгийг чи анх хэлжсэн да. Тийм. Гэтэе Ричард харахаар манай Ричард баасан сахалтай байсан. Батжарал. Тэгээд ин утаан донд ингээд сахал их урт байхлаар ингээд угаар өнөртэй дэрхэ хэцүү ингээд сахал авцсан юм шиг байна. А ян зүр болно. Утаан донд хэцүү юу сахал? Гэтэ яг толонгоо ингээд гадуур дугуунд ч юм уу явж байгаа л орч хэрэг штэ тий. Тэр юм зүгээр тав хүн гэсэн мэдэн штэ хувцснаас ингээд яг утаа ингээд тэр чигт өнөртэй л гэдэг. Гэрлэ угаар өнөртэй л гэдэг. Хожоор баргал айдлах. Тий. Тэгэхээр бид нар зүгээр имч ээж байна имч имч нөө зүгээр бид нар бүгдээрээ мэдчихэж байгаа утаа гэдэг нь ямар хэрэг ямар аим эрүүл мэнд тохиролтой гэдэг. Гэхдээ зүгээр имч хүний үүднээс утаа бол ерөөсөө ийм юм аа. За утаа гэдэг бол ерөнхийдөө бидний иргэн тойронд байх эсгүй зүйл. Тэгэхээр бидний бие организм гэдэг бол байх эсгүй зүйлийн эсрэг дандаа тэмцэж явдаг. Тэгэхээр бидний бие организм маш олон жилийн турш энэ утааны эсрэг тэмцэж явж байна. Аа тэгээд аливаа юмд хэмжээ гэж байдаг. Бид нар сүултээ туйлдаа хүрнэ. Энэ бие организм чинь 15 жилийн турш бид нар утаагаар амьсгалж байна. За бид нар насанд хүрсэн хүнээ байгальтай. Зөвхөн хүүхдүүдтэй бид нар анхаарлаа хандуулад үзье. Тэгэхээр энэ хүүхдүүд маань 0-5 насны хүүхдүүд маань зөвхөн төрснөөс хойш 5 жилийн турш өвөл болго утаагаар амьсгаллаа гэж үзэхэд 5 жилийн турш утаагаар амьсгалж ирсэн уушиг дараагийн жилдээ тэрэг төсвөрлөх чадвар нь улам мууддаг.
Тэгэхээр жилээс жилд өвдөх хүүхдийн та олон л ихсэн гэсэн үг. Тэгэхээр утаагаас гарч болох одоо хорт уршиг гэх юм бол одоо зөндөө. За наад зах нь одоо байхт нь болох уушиг бол хамгийн ихэр гинтэн. За тэгээд цаашд бол зүрх байна. За уушиг ачаалал дийлгүүгээс болж зүрхэнд ачаалал нэмэгдэнэ. За дээрэс нь одоо янз бүрийн харшлын өвчнүүд байж болж байна. За тэгээд хавдар үсгэж гол хүчин зүйлүүд гэж явж байгаа. За өнгөрсөн жилийн судалгаанаас ер нь харахад бол 500 орчим хүүхэд танад хатаханаас сулж нас орсон гэж байгаа. 500 орчим. Танаас сулж ханиад хатгаална гэсэн. Тэгээд энэ болгон маань 550 орчим гэдэг энэ тооноос гадна бас санхүүгийн маш их одоо өндөр тав үзүүлэлт бас явж байгаа. Эцэгчүүд маань энэ хүүхдүүдтэй эмчилгээнд зориулж 77 орчим тэрбум төгрөг зарцуулж байгаа гэсэн судалгаа гарсан байна. Тэгэхээр одоо Лондонгийн хар өдөр гэж байдаг штэ. Нэг өглөө сэрэхэд 4-5,000 орчим хүн нас орсон байсан гэдэг. Хэдийгээр 500 гэдэг тоо үзүүлэлт маань бага юм шиг боловч бид нэр тэр их тоо үзүүлэлтийг үхэлтэд тулгартлаа бид нэр тэр өдрөөс нааш бид нэр цочрохгүй яаж бас болохгүй. Бид нэр 500 гэдэг хангалттай цочрох тоо. Энэ хүүхдүүд маань өөрсдөө үгээ хэлж чадахгүй. Үхлийнхаа тоогоор бид нарт маш том мессеж өгч байна. Бид нэр энийг ойлгох хэрэгтэй өнөөдөр. Ийм байвал одоо жишээ нь сайн ингээл авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд биш үү? Тэр чинь эмнэлэг байрны метрик дүүл ерөнхийдөө нэг гал унтраас нь асуудал шүү дээ. Ер нь тийм ээ. Өөдөр дээр байгаа эрхэм хүүхдүүд аль бичгийн нэг өөрөлдөл гомдлын хүлээж аваад арай өөр шийдэлд ямар юм ярьж байгаа. Одоо гэр хорооллынх нь очиод эдрийч одоо амьдрах эрхийн зөрчил төдөрөг яваа гэж болохгүй. Тэ? Одоо тэгээд орон сууцнд орж чадахгүй хүмүүс чи яалт тавил. Энд дэр ер нь зүгээр арай агшин шатанд буссан хариу өгд юм байв. Одоор бол өгж байгаа хариунуудаас нэгдүгээр нь яг өмнөх аргуудаа бүтэхгүй буруу ээж гэдгээ хүлэн зөвшөөрч байгаа нэг дэвшил тий. Дахиж мөнгө зарахгүй тий. А бид нар болохоор яг өөрөнгөл хэлж байгаа хэлээд байна. Битгий өмнөх шигээ удаан лазан юугцэр юм байгаа чи. Бүр туйлдсны маань хүлэн зөвшөөрөө дэвшилтэд хурдтай арай өөрөөр сэтгэхэд өгөөч хэл гэсэн юм хүсэж байгаа байхгүй. А яг тэрний хариулт бол ирээгүй байгаа. Тийм учраас л бид нэр ингээл жагсаалынхаа дараач гэсэн үргэлжлүүлээл ингээд яваад төрийн бус байгууллага энэ төр гэж байгаа чинь арай өөр юм хүсэж байгаа гэх. Уу одоо дэд бүтцийн нэмэгдүүлэх юм уу, орон сууцаа нэмэгдүүлэх юм уу? Та нар боддоо эн чинь утаа дуусаад өвлийн удирдал дуусан гот 600 мянган ширхэг булсан жорлон ил байгаа 200 мянган ширхэг ил жорлон хөрсний бохирдлын асуудал араас нь эхлэх байхгүй дөрөн сараас ахуулаад тэгээ агаарт дэгдэл үнсттэйгээ холилдоод тэгэхээр эн чинь бид нар зөвхөн өвлийн асуудал биш энэ аймаг учгирсан юмнууд чинь нийлээ бүр жилийн дөрван удирлын асуудал байхгүй юу. Тийм учраас л ингээд жилийн дөрван удирлын үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Хамгийн харамсалтай нь арай томхон шиг өөр төвчний шийдэл хийгээд өгөөч гэхээр тэр нь одоогор байхгүй. 1 сарын 26 гэхэд эцсийнхээ юм том ерөнхий том планы гаргаж өгөөч гэж засгийн газар төсөлд шаардлага тавьсан байгаа. А энийх хариуг огт өгөхгүй яах гэж байгааг мэдэгдэхгүй байх юм бол дахиад одож ягсаа шүү бид нар. Гэхдээ эмхтэй хүн өвлийн 30 хэмээ хүүтэнд гадаа 5-6 цаг чагсахыг хүсдэггүй шүү дээ. Намайг тэгээ зөксчөөс гэж та нар ч гэсэн ирчүүд хүсэхгүй байгаа юм дээ. Шийдэд өгчих юм бол гэртээ амар тайван хүүхдээ хараад ажиллая гэгээд амдармаар байгаа бид нар. Өнөөдөр би нэг тийм юу харсан байхгүй юу? Нэг тийм нийтлэл байна уу? Зүгээр мэдээ. Оллоо дэр байл уу да. 600 мянган төгрөгөөр яг энэ нөгөө нэг 600 сая төгрөгөөр энэ нөгөө өвчлөлийн шалтгааныг судлан интэргэсэн. Тэгээд бас баахан тоонууд байсан юм аа. Тэрбум 200 саяар юу хийлээ гэлөө. Нөгөө таны төрөний яйдээсэн 100-ыг чинь одоо бүр шинчилж одоо дахиад цайн болгоёч хэлвүү. Ингээл баахан нөгөө нэг ингээл улсын төсөөсөө л гарч байгаа юм биш шүү. Тэр юу болсон юм бэ? Энэ нэг юм засгийн газар нөгөө нь ингээд 100 янзын интервал бол интертэй тэмцээд нэмэргүй мэд гэдгийг хүлэн зөвшөөрсөн чинь хотын захиргааг үргэлжлүүлээд 800 сая төгрөгийг одоо тэр 100 болон төш хоёртаа дахиад зарцуулах гэж байгаа. Яа тэгэхээр өмнө гэрээ хийчихсэн ингээд явхаас өөр аргагүй гэж аахгүй. 800 сая төгрөг чинь татвар төлөгч бидний мөнгө шүү дээ. Нэг л засгийн газар нь тэргээ хүлээсчээ дахтал үргэлжлүүлээд явах гэж байгаа. А дээрэс нь хотын дарагт хургуулсан шаардлагуудаас өнөөдрийг хүртэл ямарч хариу авахгүй байгаа. А угны Улаанбаатарын эмнэлгийнхаа хүртээмжийн нэмэгдүүлэх энтер дээр бол хотын дараа хамгийн сайн ажиллах хэрэгтэй байхгүй юу? Улаан таа угны жигсаалч айгүй үр дүндээ гоё болсон гэж байна шүү дээ. Сайн болсон гэж байна шүү дээ. Угн үр дүнд хүрсэн гэж бодоод байгаа. Би ингэж бодож байгаа юм. Бид нар ингээд юу гэдэг ингээд гэртээ ингээд байшантай амьдарч яхаар амьдарч яхад дээрээс усгоочод туслаад байвал тэр дээд дээврээ ингээд янзлахгүй туссан усаал авчихад байгаа байхгүй юу? Тий. Утаадаа тэмцэх бидний арга бол. Үтгэлтэй тэмцээд. Тий, үр дүндээ тэмцээд байгаа шалтгаантай ерөөсөө биш. Гэхдээ гэртээ галаа төлж байгаа хүмүүсийг та нар хөлдөө даарад наана байж байгаа галаа битээ төлгөж хэлэх ирэх байхгүй. Тэр тэ тэр чинь тэнд бас нялх хүмүүс бид улахан багс та тэгж яаж галаа төлж байгаа.
Тэр зүгээр нэг юм ба. Их Тэнгэрийн аамны тэргээр яваад үзээрэй. Аав ээжүүд тэнд хүүхдээ цэвэр гарс эхлүүлж байгаа. Тэнд манай төрийн гурван өндөрлөг маань тэнд амьдэрдэг. Хашааных нь яг наах нь зөндөө олон аав ээжүүд үлгэт хүүхдүүдээ тэврээтэн цэвэрлүүлж байгаа. Би олон айлсдаг хүн. Энд тэнд лагруудаар явна. Энд тэр гişүнийх, энд тэр даргах гэж дандаа цэвэрэ гарт тэдгэр хүмүүс их амьдэрдэг. Харин жиг утаагаар амьсгалж байгаа, утаан дунд дүүлэнхэн яваа хүмүүс нь иргэд бид нэр өөрсдөө. Тэгэхээр одоо зуух муухай болоо тэр мөр яриага нэг юм тэнэг хүүхд хуурж байгаа юм шиг байдлаа болоод асуулаа шийдэх. Тэр имлэг бариад юу гэсэн үг яа? Одоо хүүхдүүдийн чинь имчлээ. Утаагаар амьсгалаад өвдөд хүрээ тэр. Тэгэд орыг чинь бэлдэд үгүй гэсэн утга бол баймар гоо. Бас тийм байгаа байхгүй нөө. Манай удирдах дээд айхтар олсоо чинь болохоор энэний тухай яг бүрэн тийм одоо мэдрэмж мэдээлэл байхгүй. Хүүхдүүдэд байдаггүй юм байна. Яг тэгвэл яг одоо бидний ярьж байгаа зүйлийг одоо тэр айхтар дарганарч баруг үзэхгүй шүү дээ. Үзүүл одоо их юм. Тэгээд тэрийг мэдрэхийг хүсэхгүй нэ хажуугаар нь. Тэгээд зовчихдаг байна. Зовгүй. Тэгэхээр марцаагүй хүмүүс тийм ээ. Тэгэхээр дэлхийд чинь та нарын судалснаар дэлхийд юу гэдгийг утаатай тэмцээд тий. Тунгалаг сайхан болгосон. Мэдээж энэ урт хугацааны зүйл хэрэгтэй. Мэдээж мөнгө санх хөө хэрэгтэй. Гэтэ энийг имлэг барихт биш илүү утаатайгаа тэмцэх шалтгаантайгаа тэмцэх хэрэгтэй. Тэр гаднад одоо тэгж тэмцсэн одоо ингээ гоё болгосон цэвэрэ гараар тунгалаг болгосон тийм тохиол юу байна чинь? Ер нь бол цахилгаан халаагуурын нэгдүгээрт яриад байгаа. А би зөвхөн энэ дээр холбооныхаа биш хувь хүнийхээ хувьд бодоход угаасаа энэ гэр хороололт гэдэг юм аа байхгүй болох ёстой л гэж би боддог. Нэг зүйлийг хэлэхэд байшинт суудаг хідэн хүүхнүүд нийлчээд гэр хороололт амьдарч байгаа иргэдэг ад үзээд байгаа чагсаал ерөөсөө биш. Хамгийн гол зүйлийг хэлэхэд гэр хороололт байгаа иргэд 20 дахин байх ёстой хэмжээс 20 дахин илүү хорддог. Орон сууцнд арайч хурашаа амьдарч байгаа бид нар 5-аас 10 дахин хорддог. А тэгэхээр бид нарын тэмцлийн одоо хамгийн гол нэг хамгаалахыг хүсэж байгаа хүмүүс бол гэр хороололт амьдарч байгаа хүмүүс. А ер нь л та нар боддоо хасах 30-40 хэмжээний хүүтэнд шүн жоохон хүүхэд бийцэх гэж гэрээсээ гараад нойлд ордог. Тэр нойл руу халтарч унуул яг юу? Ер нь энэ гэр хороол гэдэг юм чи 21-р зуунд хүн амьдарч явах төвшний нөхцөл муу юм уу? Монголоос өөр ийм газар байгаа юм уу? Ер нь иргэдийн хэр зэрэг орон сууцчул чадсанаар л тухайн улсын хөгжлийн төвшнгөнд тодорхойлдог үсттэй. Тийм учраас уг нь жоохон сэтгэдэг бол гэр хороол байхгүй болох хэрэгтэй байхгүй. Гэр хороол байхгүй болох хэрэгтэй гэдэг чи тэр иргэдийн хөдөөрөн цөлөх хэрэгтэй биш. Орон сууцчлалтынхаа боломжийг л нэмэх хэрэгтэй. Дэд бүтцээ нэмэгдүүлэх хэрэгтэй. Орон сууцнд нь жирийн иргэд ажиллаа хийгээд олсон мөнгөөрөө лизингээ төлж чаддаг, хоолных нь мөнгөнд нь хүрдэг, хуцаа авч хүрдэг тийм л амьдрал байх ёстой үсттэй. Бид нар яагаад Монгол төрсөн гэдгээрээ ингэж бусдаас долоон доор ийм хэцүү хатуу хөтөө амьдралыг туулж авах хэрэгтэй ялангуяа хүүхдүүд. Тэгээ ер нь ийм л юм байлаа. Хаа хаана бодоход нэрээ нэг юу гэдгийг нөгөө төрийн хэдэн өндөрлгөө ч юм уу, тэр баян байгаа хүмүүсээ ч юм уу, эсвэл бид нар байранд амьдарч байгаагаараа гэр оролцохноо муулаа те байгаа ч юм шиг. Гэр оролцох нь чи байна уу? Аль нэг нийгмийн давхар ялгаа байхгүйгээр энэ бүгд сэтгэл гаргах бол жишээ би өмнө засгийн газрын дотын дарагаас асуулт асуух бүр ингэ туулж байгаа асуулт асуух боломж олдсон байхгүй. Та ярьжээсээ нөгөө нэг гэр хорооллыг орон сууцчулна гэсэн утаагүй болгоно гэсэн одоо нөгөө бүгд байшин биш ч гэсэн нөгөө хоорондоо нөгөө төвийн дулаан шугамд холбогдсон тийм ингээд цахилгаанаар холбогд ийм болгож ярьсан шүү дээ. Тэгээ хар замтай. Энэ яасан бэ гэдэг ингээдсэн чинь тэн дээр яг тэр хүн болон нөгөө зовлон тоочсон ярьсан байхгүй хариулт нь тийм. Үгүй яг яалч хүн гэр одоо манай гэр хороолд байж байгаа хүмүүс мараас өөрөөсөө нөгөө газраа чөлөөлж өгөхгүй маа. Газар дээр чи ийм байшин бариад хитэн төгрөг ийм ээ гэхээр тэр нөгөө бидний төлөвлөлтөнд юу ч орж ирэхгүй байна гэдэг. Тэр хаа хаана л тий одоо миний бидрийн шалсуудал тэнд байж байгаа хүмүүсийн шалсуудал хин хинийх нь асуудал хөндөгдөж байгаа учраас тий аль алинд гоё төсөлтөд гаргаж оролцох хэрэгтэй биш үү? Ганц төрн гээд эргэдрүүгээ тэрийг шидээд өгье гэхээр эн чинь бас болохгүй шүү. Энэ миний өмч. Магадгүй энэ ирээдүйд хэдэн 100 сая болно гэх хүлээлт үүсгэсэн байж байгаа хүмүүс ч бийж өгөхгүй. Тэр аль аль талдаа нэгж хүлээлт шүүрчэнд боломжийг л хайх нь зөв юм шүү. Иргэдэд оролцсон бас яг энэ дээр их сайн хувьсартай байх хэрэгтэй байхгүй. Одоо жишээлбэл сайн ингээд засгийн газар шүнийн цахилгааны тарифыг нь төглөөд өгчөж байгаа бол одоо банкуд нь энэ үүн дээр нь яаж тэр нөө цахилгаан халаагуурын лизингээр бага шаардлага тавьж дараа нь зээлээ буцаал төлүүлэхээр явуулах уу? А иргэдэд нь бас яаж тэр өдөр нь нарны дулаанаар халтчаа шүнэн дулаанаа хангачдаг тийм цахилгаан үүсгүүрээ яаж авах уу гэд энэ үүн дээр ингээд хамтраал ажилламаар байна. Түүнээс биш бид нар чинь засгийн газар иргэдийн чагсагчид хоорондоо тэмцэхгүй нийлж утаатаа тэмцэх зорилготой таахгүй юу? Тэгэхэд одоо бас заримдаа сүүлийн үед нэг утаатаа тэмцэхш чагсаал хийж байгаа хүмүүстэйгээ тэмцэх гээд байгаа нь айгүй өрдмөр. Тэг бид нар их ч одоо бид нартай ч тэмцэнэ гэж байх хэрэгтэй. Бид нар тэгээд асуудлаа л ярьж байгаа хүмүүс таахгүй юу? Миний сайн мэддэг нэг айл байдаг байхгүй юу? Гэлт байдаг. Шалан тэр чигтээ нөгөө нэг юм юуны нөгөө лентер ингээ халаадаг. Шалны. Гэлтээ бол зүгээр ингээл газтай. Газ мэлтэх дээр хоолоо хийдэг. Тэгээд яг энэ тэглэхээс өмнө хүртэл чинь
шүнийн халаалтын чинь 50% нь зүгээр хөнгөлцөн байсан шүү дээ. Тэгсэн гэхэд 240 50 мянган төгрөг гардаг гэсэн байхгүй. Тэр 300 ч их гарахгүй. Тэгсэн чинь тэрийг одоо яг ингээд олиулж яана гэдэг бол айгүй сайн зүйл одоо шийдвэрлэл юм шиг байна. Тэгэхээр хэр явахын зүгээр төр зүр хутлаа ингэж байгаа тагээд бас нэг ямар нэг шалтгаан тоочих юм уу? Төрүүн та хэлсэн шүү дээ нөгөө төрүүн та асууж хэлсэн. Яг одоо энэ улс өөр гадаад явуулсууд энийг яг одоо тийм ээ айхтар утаатай байж байгаа байхгүй болгосон тохиолдлууд юу байв гээл. Тэгэхэд бол та нөгөө Лондонгийн хар өдрийн тухай ярьсан шүү дээ. Тэр бол саяхны зүйл үстэй. 54 оных шүү дээ тийм ээ. Лондон тэгэх чинь бод аюул болж ирсэн байхгүй. Тэгээ одоо болохоор бидний харин тэнцээ яг тэдний адилхан жишээгээр зүүн гаргалгаатай ажиллах юм бол саяхны юм бол бид нар бол хурдан ойрын хөвцөнд бол болгож болох уу гэсэн бодолтой байна. Хэрэгжүүлж болох байх гэж бодож байна. Тийм хичээл зүтгэл байхад л одоо бүх юм манад ороод ирсэн байна. Одоо ингээд бид нар ингээд байж хаад сая жагсаалын дараа ард иргэдээс аявих уцтдаж юм л да надад ийм шийдэл байна, санаа байна. Одоо та нар цааш та яах гэж байна одоо ингээд оролцмоор байна. Үнэхээр утаа хэцүү байна. Ингээд маш олон эрдэмтэд хүртэл манай одоо Facebook хаяр өөртөө санаа шийдлүүдийг тооцоо гаргалгаатайгаа ингээд явуулчихсан юм зөндөл байна. Тэгэхээр энээс харахад бол ард түмэн Монгол улсын ард түмэн болгон ер нь энэ утаанаас салыг үнэхээр хүсэл эрмэлзэлтэй байна. Үнэхээр харагдаж байна. Тэгэхээр гарцвал байхгүй байгаа биш байна. Өнөөдөр бараг захын нэг найтаа юм ээ бараг хэлчиндэй шийдлийг. Тэгээ ард түмэн бол мэд чинь одоо ард түмнийхээ дуу хоолойг сонсох хэрэгтэй. Бид нэр ерөнхийдөө дуу хоолойгоо сонсох гэж бид нар гарч ирсэн. Тухайг үед нөгөө нэг Маргарет Тэтчер нөгөө төмөр хатгатай айхтар тэр чинь шууд очиж исэн байна. Очоод иргэдтэйгээ тэгээд өөрийнх нь нэр хүнд айгүй өссөн байхгүй. Маргарет Тэтчер өссөн тухайд хэн байсан бэ? Тааж нэг ажилт хөршөө ярьж байгаа. Хэн байлаа та манай нүүгээд ирсэн ч одоо Маргарет Тэтчер нь хэн байлаа? Гөгөө. Тэгэхэд тэр чинь айгүй өвчтэй ерөнхийсэд өссөн шүү дээ. Английн түүхэнд бол эмгэгтэй ерөнхийсэд байх. Тэгэхэд шууд очоод за энэ станцыг болиулъя. Зогсоё. Одоо тэр станц нь урлагийн том галерей болсон. Яндан дээр нь ингээд шүн ингээд гэрэлдэр ингээд гоё гоё юмнууд ингээд инсталляцуд хийж идэг байхгүй. Зүгээр тиймэрхүү тиймэрхүү жишээ нүд шууд шууд хийчихсэн байхгүй. Тэгээд нэр нь айгүй нэр хүнд нь өрчихсэн байна. Тэгэхээр манайх өөрөөсөө гоё гоё хандаа зөв шийдвэр гаргаад ажиллах юм бол болохгүй их газар байна. Бид нар бол амар тийм үйлдвэрлэлдсэн орн биш шүү дээ. Том том яндангаас утаа гараад байдаг орн биш бид нар. Тийм үү? Тийм урбанист, индастриал, модернист тийм газар биш шүү дээ. Ер нь бол тэгсэн мөртлөө энэ зүгээр галт хүлж байгаа энэ иргэдийн ийм амар аюултай орчинд дэмжүүл зээмэр аюултай орчин шүү дээ. Бид нар бол зүгээр амд яваагийнхаа төлөө бид нар зүгээр ингээд хохроод байна гэдэг нь амар амар гонигтай байхгүй тийм. Зүгээр амьсгалсныхаа төлөө тийм амд яваагийнхаа төлөө амьсгалсныхаа төлөө зүгээр хор залилаад байна гэдэг бол айгүй харамстай санагдаад байхгүй надад. Тэгэхээр нөгөө 70 хэдэн тэрбум төгрөгөөр чинь 40 м квадрат хэдэн байшин байрна гэсэн харьцуулж байсан байх. 140 тэрбум төгрөгөөр нэг айлд 50 орчим сая төгрөгийн үнэтэй 30-аас 40 м квадрат байр бэлгэлсэн бол 2800 айлд тэр 140 м квадрат тэрбум төгрөгөөр байр бариад өч хөрмөнгөөс авахгүй. 30%-аар чинь тэгэл бас үржил байх. Тийм, тэнгууд хөө би зүгээр тэгж Facebook дээр пост бичсэн чинь за болоо бэлгэлэх нь ч юм би бүрхүү зүгээр 30%-ийн урдчлагыг л болгоод тараацсан бол тэр чинь 2800-аа 3 дахин үржүүлчихжээ. Тэгэл байхгүй гэдэг чинь тэгэл 2-3% хувь ч юм уу 5-6% нэгэд утаа буурч харлаасан байхгүй. Гэхдээ тэгээ тэр хүмүүс лизингтэй болоод 30% лизингтэй болчвол ажил хөдөлмөр хийгээд тэр банкнда төлөхөд ингээ ажилтаа орлоготой болох юм шүү. Ийм ажралгын төргийг ягаад бидэрт үүсгэж өгөхгүй байгаа юм бэ? Тийм. Нэг иймэрхүү том юм аа л хийчихэж гэж боолаа. Тэрнээс биш нэг эмнэлгийн тоог нэмээдээ нэмээдээ гэсэн үг биш. Хүүхдээ өвтгмөөргүй байх. Үүл алган хүүхдээ байраад эмнэлэгт очиод 6 ширхэг антибиотик өдөр болгон суцсаар нь шахуулмааргүй байх. Зүгээр ажиллаа хийгээд хүүхдээ цэцэрлэгт нь өгөөд нэг юм нормалны хэмнэлээр амьдрамаар байгаа хгүй юу? Ийм л юмны төлөө бид нэр явсан. Тэр утааг зурмаа бүр үлгэр би оюутан дөнгө төгссөн жилийн өглөө ах хоёр цагтаа тэр чинь нөгөө борлуулдаг байлаа штэ. Аа яа яа тийм амар сүлжээ өсчихсэн. Заваардаг ус шаг. Тэр чи олдохгүй заа юу. Олдож байгааг нь аваад би төслийн зурх штэ. Хэсэг нь оюутны холбоо молбоо одоо мундаг дараг зэрэгнэр болсон дээш нь явцсан байлаа залуучууд. Тэр нөхдүүдтэй чинь нийлж байгаа. Нөгөө төгс чинь аваад тэгэд нэг төслийн нэг юм туурга дээвэр хоёр байдаг гэсэн. Тэдний дундаас чингэнгүүт нэгээс нэг 5000 төгрөг ундагч нэлээ эдгээр яв борлуулж штэ. Буцаагаад хамгийн муугаар л гэдэг юу гэж юм гэхээр иргэдийн гар дээр очисон зуухыг
хэдэн дөрөв босоож авчихнаас үгүй байхгүй. Тийм, тэгээд хөтөл. Тэгээд нөгөө яхад гэхэлэр нийлүүлэлт нь багассан. Орж ирэхгүй байсан. Мөнгийг буцаж тараасан цуурхуудаа цохомл хомслыг буцаж хурааж аваад мөнгийн өгж иргэдээсээ аваад нөгөө хүмүүс чинь манайх шатдгүй зуух одоо нөгөө утаа гаргадгүй зуух нь ямар зуух нь хамаа байхгүй шүү дээ. Тэр үл ямаа хэлж байгаа. Адилхан өөрний зуух байгаа. Манайд нөгөө зуухаа зарж байгаа байхгүй. Бид нар цааш нь хэдэн дөрөв нэмээд зардаг юм. Балиар юм. Хөтлөөс шүү. Тэгэхээр тэр үл ямар ч үр дүнгүй. Иргэдэн тэрийг хүлээж авах сэтгүүлж байхгүй. Дунд нь ажиллаж байгаа хүмүүс нь шүү. Одоо ингээд эргэд бодоход айгүй их мөнгөн дээр тухайн үеийн ад ирэх мэдлэлд нь тоглолцсон байгаа байхгүй. Бид нар үнэхээр итгэсэн л дээ. Энэ утаагүй зуух гарч ирснээр үнэхээр сайхан асуудал шийдэгдэн гэж бодчихсон. Өнөөдөр үр дүнг нь харахаар үнэхээр гонсоомор, гомдмор, хариуцлага тооцмор хичнээн их төгөрөг бас ингээд салхинд хийснэг бодсон. Үнэхээр бас нэг харамсалтай зүйл болж байгаа. Сая бид нар чагсаал хийхийн өмнө бид нарыг чинь тэр нөгөө зуух эсрэг үүсэж нэгэн том охин корпорацийн эсрэг үйл ажиллагаа явуулах нэ гэж хардангуудаа тэр нэг зуух тараасан том компани нь Twitter-ийн орчинд Twitter-чдэд 40 сая төгрөг зарцуулаад энэ жагсаалын тухай зарыг бити түгээгээч сөрөх сурталчилгаа хийж өгөөч гэсэн юм байгаа аахгүй. Тэр нь бодиттой. Бодиттой. Бид нар бүр гадарсан. Яагаад гэж болохгүй ч тээ. Би одоо нэрийн нэлчхээр хин эндээ хэцүү юм. Шүүх цагдаа олоо явчихаар. Тэгэд иймэрхүү байдлаар энэ утааны зуух гэдэг чи явдаггүй нь одоо өөрсдөө хийж байгаа тэр үйлдэлээр тухайлбал батлагдчихж байгаа үстэ. Үнэхээр тэр зуухад шууд утаа арилгаад байсан бол яалаа гэж тэр хүмүүс чи өөрсдөө өгөө тэгж хамгаалуулахыг хүсгэв үү? Бид нар яа тийм юм өөдгөө байгаа юм ер нь. Нийтхгүй. Бид нар яа тийм амар амиа байгаа. Зүгээр хідэн зуух цаа зарж болно. Утаагүй болцгоё гэд те сайхан урайн дор зуух зараад за нэг компани байна уу хүмүүс нь байна уу энэ нэг нөхдөөс хавуулаад 5000 төгрөг ашгаа олно хамаа гэж. Гэтэ үрдөнгөө гэдэг нь нэцээр очиж яагаад юм өөдгөө байгаа. Мөнгө. Яагаад тэгээ шийдвэр гаргаж байгаа нь тэгээ тэнд ингээд лобби дуулаад тэрийг ингээд дэмжиэд өөрийн хүүхэд магадгүй цэвэр агаар амьсгалж байгаа. Гэтэ бидний үр хүүхэд миний дөнгөж төрсэн хүүхэд хоршоо уушгаар энэ хөгийн новшийн нутаг амьсгалж штэ. Гэрээсээ ч гаргаж чадахгүй цонхоо чонголгож чадахгүй зүгээр харин архиттай болоод аман тойроод одоо хөрж штэ. Яагаад ийм өөдгөө байгаа бид нар? Дээрээ доороо тэгэхээр түрүү ингэмэр байгаа хэрэг. Миний бодлоор бол чи сайхан яг үдэ нөхөр хэмтэн дээр нөгөө юу дүүлийн төрөний бөөсний хийж авсан дундаас 5000 төгрөг авч авсан оюутнууд бий байна. Үнэ зарлжлаа илжлээ нэгд тухай үед 100 төгрөг ч олсон тий. Тэр шиг тэр мундаг компанич гэнэ үү тухай үед нь тэрийг шийдэж гаргаж ирсэн засгийн газар шийдэж ирсэн улсын хурл сууж ирсэн хүн байна уу? Нэг үл тэр мундаг компанийн толгойлогч нь миний нээс очих хоноч. Асуу шийдлээ олж суугаач тий. Сонирхол. Онолохгүй суугаач. Хотын дарга юм чи. Хотын дарга дугаагаад болохгүй яа. Тий. Тэгэхээр яг энийг залимдуулаад хотын дарга хэлэхэд хотын дарга та намайг гэртээ онуулаач ээ. Танд бас гарч шийдэл байгаа бах тий. Юу бодож байгаа юм тий. Ямар төлөвлөгөөтэй байгаа юм. Тэр чинь очиод танаа гэрт талуун цай хоёлоо хувааж уунгаа тий. Гэр бүл нь 90 уусууд шиг тий. Хоёлоо хүн хүмүүсийн аав шиг тий. Ингээд бас ингээд хүр хүүхтэй ингэж байгаа олон олон бас сайн ижилтэй хүний хувьд те хүмүүсийн хувьд танаа гэрт очихны гэдэг хүсэлтийг би танд одоо яг энэ анчад нэвтрүүлэх зөнгөлөгцөөр ингээд хүсэж байна. Тэгээд та бас хүлээж авахыг бас хичээгээрээ магадгүй бас таныг ойлгохгүй те бас биднээс нэг юм төлөвлөж явахтнаас ойлгохгүй энэ төр байж болно шүү дээ. Тэгээд ярьж хөөрөх юм байвал тэгээд очиод хоёлаа сайхан ярилцъя гэж уриалмаар байна. А гэр хороолынхныг ерхийдээ бол хандхад зөв хэлэхэд гэр хороолынх нь яг бас хөрх хэцүү юм шиг байгаа. За газар ч худалдаа даа. Байшин бариад үйлээ уггүй энэ газар дээр чи миний аав ээж тий ах гэр бүл болж ирсэн. Энд дээр энэ газар дээр чи би унсан байхгүй тий. Тэр би нэг зарахгүй би энд дээр л амьдрахыг хүсэж байна гэдэг хүсэлтэй хүмүүс олон байд юм байлаа. Гэхдээ бүгдээрээ нийтээрээ амьдрах хотод амьдарч байна тий. Нийтийн ирэх шиг хотод амьдарч байгаа учраас хотонч төр ерөндийд байгууллагууч төр ард иргэдэд хилцээр аягүй зүү хиймэр юм шиг байна тий. Хийн дээр алдагдлаггүй хилцээр штэ эн чинь бол хүн чинь бас нэг ам хилээр бас ойлголцож болдог штэ тий. За най за ингээ газраа өгөөч те хажуудлынхаа хуршдаа дорждоо хилээд өгөөч та хоёрт ингээ нэг байшин өгье ингээ бүгд утаагүй болъё те ингээ сайхан тунгалаг харъя те тийхгүй одоо зүгээр ингээ нэг нүдний шилгүү нацыг одоо хасах 6 зүүд хүн нүдний шил авчихар те яг яаж хардах шиг хутаан дунд бид нар яг л хот дундуура тэмцэж амьдарч шít те үгүй сая та нар нэвтрүүлэх хэсгээд энэ ч ингээ утаа тавьсан байсан шít те би сайхан 12 сар тэр хүүхдээ сахиад тэмцэн сонгинайхын дүргийн эмнэлэгт коридор нь ямар ч юм утаа тавих шаардлагагүй ийм утаа тарагдчихсан байхгүй юу Тэгээд бид нар утаа тавиагүйш зүгээр энэ порч гэж хаан. Оо заавчлаар. Тинчээ бол ерөөсө порч морч гад таглаа таглаад ийм утаа орж ирнэ. Тэгэл оройд ингээл нэг доошо нэг давхарлаа бухаар коридороор нь дүүрэн хүүхдэд тэрсэн ээж нар хүүхдэд нь бүр арай хийж амьсгалцсан.
Тэгээд тэгсэр байгаад л үнийг хэлэхэд бүр заа чагсаал хийх таа гэж бодсон. Тэрнээс үнэхээр миний тайп ч ер нь чагсаал энэ төр хийх та хүн биш шүү дээ. Би хэлж бодсон чамайг чи өдөрч би мэдэн шүү дээ. Тэгээд энэ анх ингээ явахаар юу ич та заавас нөгөө нэг тэмцэгч нэг хүн гарч ирж хэсэг чимээгүй болсон байсаад уул төрлөл гарах нь даа. Тийм бодож байна. Тэгээд ягаад би тэрийг цочмог сонин юм шиг нэг хүлээж авсан гэхлээр өө нэг иймэрхүү те ямар ч үрдөнгүй штэ гэж бодсон байсан байхгүй. Энэ буруу л байж л те одоо бодох те. Юу гэдэг нөгөө хүлийн бүр нэг найдлага тасарсан шүү юм хэмжээс байгаа байхгүй. Тэгээд тийж болохгүй юм байна. Бидний монголчуудын нэг дүгүндэг нэг сайхан юм өдөрт талшиг явууж юм сэтгэлтэй гэж. Энэ бол ерөөсөө зүгээр энэ бол биднээс магтаал биш ээ. Энэ бол биднээс те өөрсдийгөө ямар тэнгээ хүлэмшүүлж байгаа үг юм аа. Тэгэхээр одоо юм ууж байж болохгүй. Үүл болохоор энэ утаатайгаа нэг л сайн байна. Гэл уулздаг. Тэгээд энэ байж л үгүй шиг маска зүүж аваад сайн байна. Гэл өвөлтэйгөө уулздаг. Тэгэл зам болохоор сайхан мартдаг ташгаа ууж өмсдгэлтэй. Ингээд бүгдээрээ би өөрсдөө хийх зөвчмөргүй байна. Ингээд бүгдээрээ хэсэгэн зар сурчлагаа үдчихэд эргээд уулзъя. Энэ зар сурлагын дундур баягуул бол маскны реклама явьж байгаа юм. Чиний хүүхдийн маск эми сан 1100 төгрөг. 1300 юу тий? 1300. Одоо энэ томны маск энэ бол одоо бүр дэлхийдээс ч амар болсон хар утаанд алхсаар аваад ирсэн. Энэ 2500 тий? Жишээ нь одоо юу гэдэг эми санд нэг очирлаа зогсож байхад нэг хүн нэг ээж хүүхдтэй ханиад 6 настай хүүхдтэй ханиад төрцөө ингэдэг юм аахад 81000 төгрөгийн тооцоо гарч байгаа. Юм дээр авсан. Төвний удаа хэмжиж 5 оны хэн л юм байна. 5 оны юм. Имч өрхийн имч бичиж өгдөө 5 хоногөр им бичиж өгж байгаа шүү дээ. Ер нь 5 хоног уугаад үз гэдэг. А тэгээд ер нь бол 81000 гэдэг бол зүгээр амьсгалсныхаа төлөө тусч байгаа энэ ханиад. Яг зарим үед нүцгэн гараа татгаа авч байгаа хүмүүс өндөө байгаа байх. Гэхдээ ихэнхдээ энэ утааны нэг суур одоо нэг хилм одоо өртгөд их бэлэн байна шүү дээ ханиаданд одоо энэ имзэг болсон энэ амьсгалын замын өвчин чинь. Одоо эднэрт болохоор 81000 төгрөг ингээд өрөөд гэнэ гэдэг бол амар хана шүү дээ. Өнөөдөр тэгэл залуу гэр бүлүүд чинь бүгдээрээ л гэр оронтой болохын тулд зээл аваад 8% ипотекийн зээлтэй сар 500,000 төгрөгийн зээлтэй явж байгаа. За тэгээд дээрэс нь нэг нь хүүхдээ хараад нөгөөх нь ажил хийж байгаа. За хүүхд нь сарда дор хажнигаас 2 удаа ханиад төрж байна. Ханиад төрөх толондоо 70-80,000 цаас нэм аваад байна. Ингээд манай өнөөдрийн нөгөө ганц ажил хийж байгаа хүмүүс хэрэг цайлаа авдаг байлээ. Аж орон идэж юу? Идэж юу? Үр зээлээ дарна. Дээрэс нь хүүхдээхээ энэ төр ингээд явхаа. Тэгэхээр энэ утааны асуудал манай залуу гэр бүлүүдэд маш хүндэр. Санхүү гэдэг нэсхий бодвол маш дарамтулж байгаа. Тэгээ яах юм нэгэнт хүүхдээ өвдөцөө хамаг 20 отоо одоо тэмтэрч байгаа л байгаа сүлийн хамгийн гаргал эмэн царцуулж штэ. Эн ч нэг бүлийн өөрөөс нэг юм асуулт та. Хөрөн зүгээр яг ингээд утаа утаа гэх юм. Би бол таны тал явж байгаа. Утаанаас уулсан гэж яг нарийн мэдэхгүй л байна. Өөр янз бүр вирусын гаралтай ч юм уу тийм юм яваад байгаа юм биш үү? Бүгдийн тэр утаа руу чигээд байгаа ч юм уу тийм хандлага байгаа юм шиг дөрөвч. Яг хаас маш тийм байгаад ер нь тийм над нарийн судалгаа байна. За яачаараа яг нөгөө эргэж мэдээлэхгүй байгаагийн гол илэрлэн байхгүй юу? Тийм. А вирусын гаралтай ханиаднууд одоо ихэвчлэн байдаг болсон. Яагаад вирус харшлын гаралтай байдаг гэж утаатаа орчин бохир учраас тэр вирус чинь мутацтай ороод бүр дийлдэхэрэг болсон. Бид нар баг байхдаа ямар юм уудаг байла? Таргун шир сүүн тгээд уухад ханиад идэгдэв гэсэн мэт дээ. Тийм шүү. Таргун шир гэж тийм. Одоо 6 антибиотик суцаараа шахуулж ээж л идэгдэж байгаа байхгүй юу? Гэдэг чинь энэ орчны бохирдол чинь энэ вирусуудыг бүр ийм ам бүхтэй болгоцсон. Дээрээс нь тэр түүнээсээ үүдэлт эдийн засгийн хохирлын 77 тэрбумаас гадна судлаачдын янз бүрийн тоонууд байгаа. Өөр манай судалгааны хүмүүсээ гэжтэй улсаас мөнгөний нөөц судалгаа хийлгсэн нэг ч юм байдаггүй. Дандаа судлаачид гаднаас өөрсдийнхөө боломжоор төсөв хөрөнгөө босгож ирж судалгаа хийсэн байдаг. Сая хамгийн сүүлд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийнхан л одоо нэг хилж өгөх тоог биднэрт хилж байгаа байхгүй юу? Судалгааг хийж өгсөн. Тэр 500 орчим хүүхэд нас орж ин гэдэг тоог. А өөр нэг судалгааны байгууллага хийснээр жилдээ 183 сая долларыг ийм эмчилгээнд монголчууд зарцуулсан байна гэж байгаа. А үүний болвол ихний тавд жагсдаг өвчин нь бол энэ агаарын бохирдолтой холбоотой өвчнүүд байхгүй юу? Тэгэхээр энэ судалгааны ажлууд манад хийгдэггүй шээхтсэн.
манай одоо эрүүл мэндийн нийгмийн эрүүл мэндийн салбарч байна. За нүүбийн хүн ам хүүхдийн санч байна. За гадны дотны төрөний ярьсан байгууллагад хувь хүн ч гэсэн өөртөө судалгаа хийгээд ингээд явцсан үзүүлэлтүүд байдаг. Энэ статистик тоо үзүүлэлтийг бодит байдалд хөрвүүлж ойлгох тэр чадвар байхгүй. Яг төр засгийн хүрээнд тэр шийдвэртээ энэ статистик тоо үзүүлэлтийг ойлгож энийг шийдвэртээ тусгаж чадахгүй. Тэрэс тоо үзүүлэлт бол байна шүү дээ. Та нар дунд одоо уучлаарай би зүгээр сүргэн мэрээ тавьж шүү. Мэдээж бид нар ингээд тэмцэж байгаа уусуу тийм ээ. Мэргэжлийн хүмүүс байгаа юм чинь тэрийг сайхан гаргаад уцаага төрөөр тараалгадаг ч юм уу мэдээлэл түгээл гэдэг тийм юм хийж болдог юм. Уг нь энэ бидний ажил биш л дээ. Дүлийн явахгүй. Тэгтээ шүү дээ. Одоо манай төрийн бас байгууллагч албачад явж шүү дээ. Энэ дээр 10 орчим эрдэмтдийн баг орж ирж байгаа. Ямар мундаг боловсралтай залуучууд гэж. Дандаа гадаад дотоодод магистр, докторын зэргүүдэд хийчихсэн, хувьтай лабораторитой болчихсон. Аюу мундаг залуучууд яг бидний үе. Тэд нар чинь яг нөгөө утаанаас болоод гэр бүлд нүр хүүхдтэдэр нь асуудал үүсчихсэн учраас бие даагаа судалгаа шинжилгээ хийчихсэн. Тэрнийхэн мэдээллүүдийг бид нарт өгж яах вэ? Бид нар анх удаа нэгдэж байгаа. Үнэхээр зовсон судлаач аав ээж нар, сэтгүүлч аав ээж нар, эмч аав ээж нар гэх төлөөллүүд нэгдээд тэгээ би яг хэдэн сэтгүүлч хүүхнүүдтэйгээ ивлүүлсэн болохоор та нар л угаа ингээл хандаад энэ хараа ийм тоотой байгаа минь энэ тоог ингээ гаргаж өгөөч гэж бид нэр одоо л их хэлж байна. Тийм учраас эн чинь богино хугацааны ажил биш, маш урт хугацааны ажил, цааш цаашдаа нэг нэвтрүүлгээр тогтохгүй манай дараа дараагийн дээр мундаг судлаач аав нараас бас урж оролцуулаараа. Аягүй мундаг ярддаг залуучууд байгаа. Хийсэн ажилдаа судалгааны тоо дүн баримттай. А бас нэг зүйл та нараас. Та гурав жишээлэл одоо чагсаалт хэн нэрсэн манай чагсаалт? Гурлаа ирээгүй байна. Ирээгүй. Амгаалтаа. Гэхдээ хүүхдтэй байж. Би хүүхдгүй. Хүүхдтэй болно хэлээ. Тий. Тэд нар би очихмор л байсан. Гэхдээ би нэг зүйлийг бодсон шүү. Тэгэхэд хасаа энэ та дайр очихгүй байсан бол таа. Би хоёр хүүхдээ хараад гэртээ байдаг. Манай нөхөр ажилтаа. Тэгтэл би хоёр хүүхдээ бүр зөөгөөд ээж аваад ирээж тавьж байгаа тэр чагсаалаа зөвхөн бас. Ирэх ёстой байсан. Агийн хүүхдтэй. Асар олон хүмүүс. Ирэх ёстой байсан. Ирэх ёстой байсан. Хүүхдээ. Утаагаар амсгалж байгаа юм зү? Амсгалж байгаа. Тийм учраас танарт битэн юм байгаа чи. Ирэх ёстой. Бүгдээрээ намайг хин гэж харах чинь ч юм уу? Манай ээж нэрийг хин гэж харах чинь ерөөсөө чухал биш. Утаагаар амсгалж байгаа л бол ирэх ёстой. Дээр уучралаа. Энэс чи одоо нөгөө хаашаа вэ? Сэрлүү дөрөвсөрийн үйлчилгээ болсон төрөлд яваад байгаа штэ. Тэгээд сая манайхаа хэлж байсан төрөө хэлсэн. Энэ одоо 1300 тэгээд адер нь 2500 энийг авч чадахгүй хүмүүс байгаад байгаа ингээд байгаа. Тэгэхээр түүний нөхөд тэр өөрөө нөхөд гэж хэдэн юм цуглараад сайн сайхны төлөө юм цуглардаг юм бол нэрдэ байгаа хүмүүстэй туслах ихний хэлцэнд юм байвал зүгээр байсан юм шүү. Хүмүүстэй гэж зөндөө хүмүүс хэлдэм ба ярьдин тэгээд би ч гэсэн бас дотроо бодчих л байна л да. Надад одоо шууд май гаргаад өгье гэхэл тэр тийм айхтар одоо тийм ээ боломж нь юу юм гэхээсээ илүү би энийг харин бодоогүй ш бодоо л байгаа. Гэтэ бол яг үгүй зүгээр дотооддоо сайн дурын үйл ажиллагаа хийхээсээ илүү би бол тэрэгдэхтэй тэргүй хийж байгаа зөндөө олон байгууллага зөндөө олон тийм ээ хүмүүс байх нь байгаа том компаниуд бүртл ингээл айгүй хандвалж л байгаа л да. Гэтэ би энийг болохоор дахиад сайн харж байгаа надад өөр ямар боломж байна тийм ээ гаднаас татж авчрах тийм ээ тэрийг л би бодоод байгаа байхгүй юу. Мэсвэш надад бол зөндөө олон л одоо тийм ээ хүмүүстэй холбогдох контакт хийе гэсэн бол боломжууд байна. Гэтэл одоо энэ үйл нь ингээд дуусгах тэгээ дараа жил заа хатаа минь сайн байна уу гэж уулзахгүйгээр 100 жоохон хөөцөлж байгаа жоохон ч гэсэн ганцэгч гэсэн. Гэхдээ дараа жил гэж би тээ хойшнтай. Аа тий ойлгож байна. Энийг зөвлөсөн би явах гэж байна. Үнэхээр зовго би одоо шүн унтаж чадахгүй шүү. Нөгөө цагийн зүрх байгаа учраас тэр хүмүүстэйг шүн юм ярьж байгаа юм чинь. Аа. Манай тэр жагсаалт дээр бол би гол ярьсан юм бол эмнэлгийн ор хөрөлцөө хөрөхгүй байна. За эмнэлгийн мэрэгчлэлтэн ялангуяа хүүхдийн эмч бол маш бага байна. За тэгээд одоо улсын эмнэлгийн төлбөртөө орох би шүмжилж энэ 3 сэдвэр би жагсаалт дээр ярьсан байгаа. А түрүү алтан дээр өөр ол хэллээ шүү дээ. Эхний хэлж дутаага ярилгаа тэр имлэн имлэгэнд мөнгө зарж байгаа хараа эхлээд зуршууд утаараа орё гэж байна. За утаа үнэхээр эргчил яг арилж чадах болов уу? Эргчил дахиад хөөгдөө дахиад шалаараа хөглөрч хэвтэн шүү дээ. Тэгэхээр бид нарт яг имлэг бол үнэхээр хэрэгтэй. Манай одоо Монгол улсад байж байгаа имлэг бол Улаанбаатар хот 500 мянган хүмүүст байхад зориулагдсан тооцоологдсон имлэг. Бид нар хоёр дахь өсчүүдэн сая 6 зохолд авчихсан. Тэгэд олигтод оригтой улсын гээ хүүхдийн гээ тодтолтой нэг чимлэг баригтаагүй. Баригтаагүй. За яг хөө 40 хүүхдийн ор, 70 хүүхдийн ор, солонгосын хөрөнгө оруулалтаа гэдэг нь тэд нэрсэр ганц хоёрхан хэм яригдчихэв. Тэр нь энэ их ачаалыг хаанаач хүрэхгүй. Элсэнд нэг тусал уусгаж байгаа. Төдийхэн л асуудал. Тэгэхээр энийг бүр улсын хэмжээнд төр засаг оролцоод бүр системд дүүрэг болгонд хангалттай хэмжээний ачаалыг даах хэмжээний эмлүүдийг барих хэрэгтэй. За миний зүгээр сонссноор сая бол зүгээр
шав тавьсан л гэж яриад байлээ. Хүүхдээ юм гин шав тавьсан, шат тавьсан гэдэг юм. Шав тавьсан гэж яг нэг юм тест. Тэгээ цай болохыг хэлсэн. Тэр нь зүгээр ингээд хэлсэн юм. Тий, бид нарт тийм нэг бэлэг тэмдгийн шин чанартай тууц ажилласан нэг дөрвөлжин цем ундам цутгасан тийм бид нарт хэрэггүй яг бодит байшин барилга юм чи мэрэгчлэнүүд хэрэгтэй. Тэгээд энэ төрлийн өндөрлгүүдийг тий холбогдох тэр ажилтнуудыг хүүхдийнхаа эмнэлэг дээр нэг санаандгүй явуучих. Би очих чинь ирэх чинь гэж зарлахгүйгээр. Яг бодит байдлаа тэгээд уулзаад үз. Яг таныг очих чинь гэж хэлвэл тэр эмнэлэг чинь тэр хүүхдүүдийг цаад өрөөлөө чихэж оруулаад бүр заваарулсан юм болно. Хаана үцгэн байна гэдгийг хувцгүй байна гэдгийг бид нар хэлэх ёстой. Цаг болсон байна, шудраг баймаар байна. Үний яриад байна, худлаа яриад байна гэдэг үнэхээр очиод үзэх хэрэгтэй. Дээрэс нь эмчнэр өдөртөө нэг 25 орчим хүүхд үзэх ёстой байна л да. Тэгтэл манай сүүлийн хэвцэн эмнэлэгт том хүн хүүхд нийлсэн 50 гаруй хүмүүсийг эмчин үздэг. Бүр ингээс эмчин яг муучирч унах гэж байгаа юм шиг хүн орж ирж байгаа байхгүй юу? Тийм хүн орж ирээ тэр одоо зүрх мөрхөхнийхэн тэр юм уумыг яг бүрэн чагнаж ойлгоо ч юу. Өчигдөрт манай хүүхдийн байдал ямар байдалтай болчиход өнөөдөр дэрдэт байна уу, доордод байна уу гэдгийг санаа ч үгүй ч айгүй хэцүү байгаа байхгүй юу? Эмчнэрийг бас ингэж шитгэж болохгүй шүү дээ. Тэгэл нэмэгдэл нэгч төргийн цалин байхгүй. Үсрээ дээдлийн цалин 700 сая төгрөг. Тэгсэн хэрнээ хамгийн чухал ажлуудыг нь хийдэг. Эмчнэрийнхээ тоог нэмэх хэрэгтэй. Сувлэгч нь өглөө 6 цагийнхаа тариаг хийсээр байгаад хамгийн сүүлийнхээ хүүхд төр ирэхэд 9 цаг болж байгаа байхгүй. Тэгээд дахиад 9 цагийнхаа тариа руугаа нөгөө сувлэгч нь ингэ явж байгаа байхгүй. Энд чинь энгийн үзэгдэл биш шүү дээ. Дээрэс нь эмчнэр хүүхдийг үзээд энэ тархины даралттай аа зүгээр гэдээ явуулчихдаг. А тоонуустай жирэмсэн байхад дандаа тоонуустай байхын зүгээр угасаалт юм байдаг явуулчихдаг. Бид нэр энэ бүгд жирийн биш. Энэ бол аимшигтай. Энэ бол цаашдаа бидний хүүхдүүдийн үндсэн эмнэлгийн суурь тавьчихын төлөө зөвшөөрөөд энэ бүх байдлаас гарах ёстой гэдгийг төлөө нэгтгэх ёстой байхгүй юу? Тийм. Дээр тэр нөгөө 40-оос 50 хүүхд өдөрт үзэж ингэж байгаа байхгүй яг эд ачааллах үед. Тэгээ нөгөө 40-оос 50 удаа нөгөө жих чагнуур. Чагнуур ингээд зүтдэг. Чагнуур чинь нэг 2-оос 3 минут ингээд зүхэж чих амар холгож өгдөг байхгүй юу? Толгой хэрвээ та нар ингээд ойрхон байдаг бол зүгээр зүүгээд үзээрэй. Тэгээд тэрийг 40-оос 50 удаа өдөрт хийн. Тэгээд нэг хүүхдийг чангахтаа дор ийж 5-аас 10 минут чагнах хэрэгтэй. Ингээд 40-оос 50 хүүхдийг үзсэн юм чи орой гэрте эрэхтэй нэг жихэн шуугаад нэг юм сайн сонсохгүй гэж бодохгүй сонсогч хүсэхгүй болтлоо тэг юм хэцүү байдлаа гэртээ. Ерөнхийдөө эмчнэрийг маш их тойлдуулт нь ажиллаулдаг. За тэгээд энэ эмчнэр мань өөртөө хэл амгүй гэж мэдээж энэ нөхцөл байдлаа хилдэг. Хилдэггүй шилдэг эмчнэрийн хуралч гэдэг юм уу тийм ээ. Ингээд эмнэлгийн дотоод хүрээндээ бид нар ачаалаа дийлэхгүй байна. Эмч нэмж өгөөч, сувлэгч нэмж өгөөч гэхээр дарга нар нь ерөөсөө төсөв санхүү байхгүй. Одоо байгаль хүчин чадлаараа ажиллах сураар байхгүй. Одоо чинь бүгд яг өөртөө жишээн дээр явж. Чинь одоо бүрхүү сүлийн одоо жишээн үүдийн 2 сар за утаатай ид хэлж байгаа 2 сар гэж бодъё. Хэдэн удаар нэмэлт хөөхтэй хөдөлж утсан бэ? Би сая энэ жил 3 удаа хөөхтэй нэмэлт хийвцэн. Хөвтнө гэдэг чинь нэг удаа идэхтэй 5-7 хоног штэ. А 2 хөөхтэй нэг удаа айна төрсөн, нөгөөх нь 4 удаа айна төрөв, 3-т нэмэлт хийвцэн. Хамгийн сүүл сая чагсаал хийхдээ чагсаалыг анх зарласан өдрөө би нэмэлт хөөхтэй сая хөвтчихсэн. А 12 сарын 19-нд л би нэмэлтээс гарч ирсэн. Тэгээ 26-нд чагсаалаа бид нар хийсэн. Одоо нэг өнгөрсөн 7 хоногт л ястаа нэг 31-нтэй залгаж л хүүхдээ ханаад идэх чинь. Одоо цэцэрлэгт өгөхгүй, би өөрөө ажил хийхгүй хүүхдээ хараад ингээ нормал нэг гэртэй байна. Тэгэхгүй бол жилд 500 хүүхэд нас барж байхад би юу бодож хүүхдээ дахиад цэцэрлэгт өгөө дахиад ингээ татгаа авгийн авах гэж явах уу чинь. Миний л хүүхэд шүү дээ. Өвдвөл миний л хүүхэд зовж би шанална. А энэ дарга нар шаналхгүй шүү дээ. Тийм чинь би хувьтаа өөрийнхөө хариуцлагыг өрөөд одоо тэр санхүү орлого морлого мөрөөдөл тэр бол зүгээр мөрөөдөл болсон шүү дээ. Нөхөр арай хийж ажиллаа хийгээл мөнгө олж ирж байвал болоо би хүүхдээ араал гэртээ сууя гэж бодчих. Дахиад ганцхан зүйл болсоо би таныг нөгөө яг тэнцээ мэдгэл хийгээл зургатар явж байхад яг тгийж харж ирсэн байхгүй юу. За бид нар өөрсдөө болохоор бас өөрсдийнхөө одоо энэ санхүүгийн байдлаар тийм ээ одоо яаж хохирсан энийг нь хүн төлбөрийг бид нар бас нэг хэрэгтэй авах хэрэгтэй гэж ярьж ирсэн шүү дээ. Тэр юу н хэр ирээдүйтэй болов боломжтой болов манай өгч чадах уу? Өөх хэсгийг би мэдэхгүй нь яагаад тэр манай засгийн газар тэрийг өгч чадах болов? Би тэрийг сонсоод би бүр айгуу тийм бүрхэг гарсан дээр ингэж бодож болохгүй бид бодож болохгүй биш л дээ зүгээр яг уу сэтгэл юм бод. Ер нь яг тэх юм бол айгүй тэр болтол бас айгүй их л олон даваг даваал их л олон юм болох байх та. Тэгээ яандал гэсэн бодол төрж ирсэн байхгүй. Тэр таныг чадахгүй энэ төр гэсэн үг шүү. Монгол эмгтээчүүд монгол инженер чадахгүй гэсэн үг ш. Шудраг хэлэхэд бол тэнцээ бол яг ингээл цөмөр гараад ингээл ярилцлага өгөөл төвж яхад нөгөө эрэхтэн хүн юу ч бараг харагтаагүй. Нэг эрэхтэн хүн байсан уугүй юу? Тэр дандаа тийм дандаа эмгтээчүүд өндөл өө нөгөө ээжнэр л байна да гэж бодож исэн байхгүй. Тэгээ тэнцээ
нөгөө ажил хөдөлмөрөө алдсан, хүүхдүүд эмгэгээр ингэж явсан, тэрнийхэн нөхөн төлбөрийг авна гэхэд энэ үнэхээр чадах болов уу гэж би бодож байсан байхгүй. Шудраг миний бодол зүгээр. Захиргааны эргэн хууль өнгөрсөн оны 16 оны 7 сарын 1-нд батлагдсан. Үүний дагуу бид нэр хэрвээ төр захиргааны хариуцлагатай албан тушаалтан үр дүнгүй арга хэмжээ авсан бол огт эс үйлдэлээр огт арга хэмжээ аваагүй болвол түүнээс нь болж хохирсон хохирлоо иргэд төрийн бас байгууллагууд ч юм уу ер нь нөхөн төлүүлж авах тийм хууль эрх зүйн орчин бүрдсэн. А тийм учраас л би ингэж нөхөн олгоор шаардгийг гэдэг санаачлал гаргаад манай ээжүүд дэмжсэн. Энэ санаачлал хэлэхдээ би их айж исэн. Мөнгө нэгсэн хүүхэн харагдчихгүй. А утаа арилга гэсэн юм гээд том зорилгоо зэрэгцээ мөнгөний юм шиг харагдчихгүй гэж бодож байсан. Гэхдээ намайг юу хүч оруулсан гэхээр ер нь хэдий болтол бид нэр ингээд тэр хүмүүс бидний эрүүл мэнд үр хүүхдээ ирээдүг үл тоож байхад тэр хүмүүс засгийн газрын мөнгөнийх нь төлөө би яагаад санаа зовж явах ёстой юм. Ямар ч үл байсан ингэж хариуцлага тооцож болд юм гэдэг ихний жишгээ тогтоохоо үднээсээ би хувиасаа алдсан 3 сая төгрөгөө нэхэмжлэнэ. А өөр ээж нарыг би санхүүгийн баримтуудаа цуглуулж хагаад манай одоо төрийн бас байгууллага дээр ирээд хамтдаа нэхэмжлэе гэж байгаа. Баггүй яг тэр хууль эрх зүйн орчин өнгөрсөн жилээс эхэлж байгаа юм шүү дээ. Нэхэмжлэх хуулийн эрх зүйн орчин бүрдчихсэн. Санаж байгаа бол та нар дээр яг зочноор орж исэн алтан гэрэлгээ даавь хуульч аав яг энэ тухай ярьж исэн та. Одоо яг бид нар тэр чинь анхныхын нэхэмжлэлийг гаргах гээд байгаа юм. Засгийн газрыг газраас нөхөн олгор шаардна. Нөхөн олгорын хууль гараагүй байгаа. Гэхдээ тэр хуулаа бас гаргах гэж шаардна. Энэ бол бид нар харьцангуй ээж аавд 30 гараа дентэнд очиж сураа, жоох юм сонсоод аа бусад нийгмийн хүмүүс ч бас ингэж амьдарч болоод байд юм бэ. Ийм сайхан нийгэм байд юм бэ. Ингэж хариуцлага тооч болд юм бэ гэдгийг мэдэрчээд энд чинь ирж за за ингэ зүтгэцгээе хамтдаа гэж байгаа. Би өнөөдрийн нэвтрүүлэгт ямар ч таартай орсон нэг зүйлийг л баталгаатай хэлье. Дараагийн хэрэгцээ ямар нэгэн жагсаал байна уу те? Одоо юу гэдэг нь тэнцлийн ямар нэгэн хэлбэрүүд байгаа даа штэ. Энд бол ямар нэгэн байдлаар маш их төвтэй оролцсон те. Гэхдээ манайха чи хэцүү штэ. Яг нөгөө нэг өөр дээр эвхэн зөрчигдөхгүй л бол өстө өч аргалздаггүй байхгүй. Тэгэл хаяа алгуурлаад өгдөг. Би шинэ нэг юм дэр мэддэг үү гэхээр нэг найстайгаа чинь нөгөө ойдлогоон гэр эцүү болж буруу болж гэж хэрэлцсэн. Ах нь яалч юм дэр ажилтдаг байхгүй гай том албан шал дээр тэмгүүт нөгөө нөхөр бол ерөөсөө тэр ахих талд ороод байгаа хөх гэр энэ санхууг ингээд бүрдүүлээд байгаа том нөөцнөө байгаа учраас яг тэрэн шиг хүмүүс юу гэдэг вэ? Миний асуудал хүндөдөөгүй би өнөөдөр хөөгдөхгүй багнасны хөөгд байхгүй учраас би бол ингээд алгуурлаад явдсан өмнөх юм дээр харсан за дэмцэн лайк дарсан байж магадгүй сошиал хийж байхад нь а энэ удаагийн дараа дараагийн юм дээр бол би ямар нэгэн байдлаар дэмжиж оролцсноо бос хүмүүс ч гэсэн өөртөө тулгараагүй ч гэсэн тий болцаараа. Би юу надад гүшүү дээ. Амаа санаж байгаа бол би чинь Facebook-ийн чинь нэг юмны доорд пост коммент бичээд за амгаа загварын залуучуудыг чамд таатгалаа шүү чи давуулаад ирээрэй гэж хэлсэн. Агро яг өмнөх өдөр нь бид нэр хөтлөгч хэрэг болоо. Гэтэл яг өмнөх өдөр нь цаг тулцсан байсан л та. Аг чи утааны эсрэг чагсаал нэгдэж чадах уу? Хөтлөөд өгөөч л гэх гэжсэн. Тэгээ нэгтгүү гэж асуугаад хариу ирэхгүй болохоор ингээд бүтэнсэн өдөр хүн рүү мессеж өчих чинь бас жоохон бүдүүл юм дээ гэж. Түүл чи уцаас олсон юм уу? Тэгээ би чиний пост хийсэн байхгүй юу? Айхтар болоход би нэг одоо дараагийн одоо би өөрөө чинь утас Facebook-ийг тэмдэглэж байгаа. Хүчтэйгээр хүчтэйгээр бичсэн шүү дээ. Би өөрөө зүгээр зүү дургуун үр гэсэн хүний зүү дургуун үр гэдэг янз бүрийн болоод уурлуулад байдаг хүн. Гэтэ шудрах хэлгээд бол болохгүй юм яа. Гадаадас ирсэн гадаадад олон жил болж байгаа Монголдөө ирсэн залуучууд Монголын агаар сайхан шүү цаанаал нэг задгаа гэж. Цаанаал нэг сэвэлзээ салхин сайхан шүү гэж. Нэг л хэлж байгаа. Тэгэхэд одоо бол хөдөө тийм Чингис хаан нисгэнгийн буудлын дээр бууж байгаа хүмүүст одоо бид нар гаднаас ирсэн хүмүүстээ маск барьж очихол үлдсэн байна. Тунгалаг сайхан задгаа тэр салхинаас илүүгээр утаа тортог угаар л өмөртүүлж байна. Гэтэ үнэхээр амар харамсалтай. Би бол муугийн жишээ байна. Юу гэдэг ганцхан бүрэхүү март 2-ыг хараад ингэж гимшээд суугаад авах шүү дээ. Өөр хийрээд өндлөө өөр хямсалж утааныхад төлөө бид тэр жагсаалт очиагууд айг харамсаж байна. Дараагийн дээр л тийм би өөөсөө очино. Ирэхдээ Твиттерийн орчинд ч юм уу энэ бол бэлтгэсэн жүжиг юм аа. Тийм үү? Юу гэдэг би Твиттерээс харсан. Энэ бол бэлтгэсэн жүжиг юм аа. Тэр нөгөө нэг утааг зуухыг ерөнхийдөө бол борлуулдаг том компани эсрэг ерөнхийдөө унгаахж байгаа хэсэг бүлэг бүр нэг нөхрийн нэртэй жүжиг юм аа гэж байгаа. Тэр хиний жүжиг байх нь надад ерөөсөө чухал биш. Энэ аль нэг нам байсан ч надад чухал биш. Бид утаатаа тэмцэж гээ. Бид амьсгалж яваа гэхээ тий. Энэ хохирж ин гимтэж явж байгаа төлөө бид утаатаа тэмцэж гээ. Түүнээс биш юу гэдэг аль нэг цэнхэр улаан нам биш те аль нэг юу гэдэг нэг компантай ч юм уу тэмцэх бид нэр утаатаа тэмцэх чинь үр хөөхтэй хамсгалж утаатаа тэмцэж чинь жил 500 хөөхөд хорвоо дэр ирчээд ээж аавыгаа баярлуулчаад буцаад амсгалсныхаа төлөө аав ээжигээ баярлуулсныхаа төлөө буцаагаад хорвоогоос ингэ явж байгаа гэдэг бол энэ үл өмхээр аимшигтай
500 аав яаж те тин ингээд яаж тавж ийн гэж бодож чинь энэ бол зүгээр л утаа штэ бид нар амсгалж байгаа хэдлээ энийг шийдэх боломжууд бидэнд байгаа бах тэгэхээр хүн болгон бас амиа бодлого те довоо шарлуулалгүй бүгдээрээ нэгдээд энэ утаад нээсэг тэмцэрхтэй гэр оролтынхныгоо ч гэсэн бид нар зүгээр хад үтсэнгүү хөдөө те галт төслийн талаад үтсэнгүү бүгдээрээ бас тэмцээд энэ Улаанбаатар хотынгоо те энэ Азийн цагаан дагна улам өндөр дүүлэн нисгөх те одоо дагныг одоо нисгэх одоо тийм боломж бид өөрсдөө мэн те 500 хүүхэд өнгөрч байна гэдэг бол амшигтай таагаад зөвхөн 500 хүүхдийн нэг ээжийн төлөөлөл бид нартай эргэж ирэх гэсэн бид нар үнэхээр цайсаалын өмнө өдөр тэгээд бид нар бүр үнэхээр хэцүү байдалтай байсан тий. Өөрөн тэр зааланд хурлын танхимд байсан 10-аад ээжүүд бүгдээрээ ойлал нөгөө ээжигээ тайвшруулаад тэгэхэд манай тэр ээж ямар мундаг байсан гэж тийм ээж 500 ээж дахиад санаа. Цаандаа нэгтэн л уулцаад бид нар тэгэж бүр гол говдод илэг эмтэрч амж. Тэгэхэд тэр ээж маргаашин чагсаал дээр ирчээд би энэ утаанаас олж хүүгээ алдсан нэг ээжүүдийн нэг. Гэхдээ би хүүгээ алдсан гэж зарлах гэж ирээгүй. За дахиад ийм хүүхдүүд алдагдаасаа гэж хүсээгүүтэл би ийм юм асуудлыг шийдэж өгвөл хүүхдүүдэд аврах боломжтой гэж аюу чанга зүрхэд чангалаа барьсан шүү. Тийм. Нүрийг ойлцоход би чадахгүй л хатаал гэж хэлсэн шүү. Манай нөгөөний юуны байгууллагууд маань тийм юм хийдгүй илүү нөгөө дагарын бохирдол яг одоо цагаагаарын мэдэн дээрээ ч юм уу тийм ээ. Эсвэл өдөр болгоны ингээд нөгөө бүх сувгууд мэдэн дээрээ тийм гаргахгүй байхгүй. Гаргаад өглөөгийн өглөө тетэн цагт одоо нөгөө нэг агарын бохирдол тетэн хөвдөө байна шүү. Тэр тодорхой байгаа юм яа. Тэгсэн ч гэсэн тэхгүй. Тэр цагийн үед одоо тийм ээ эцэг эхүүд өөр юу хийх вэ гэдэг тиймэрхүү юм хэрэгтэй байх гэж юу. Тэгвэл талаас бүр утаатайгаа ингэж тэмцэж чадахгүй бол ерөөсөө сургуульд явдаг улирлаачсан солимор санагдаад. Яг үнэ одоо бүр хамгийн их ирж байгаа юм шиг. Энэ бүр одоо тий таны бол хилдэг үнэн ирэх жил одоо юу гэдэг имлэг байхгүйгээр ирэх жил үүд утаагүй болно гэж бид нар мөрөөдөд ирэхгүй. Энэ бол өргөс авсны чинээ төр дөрөө арилцах зүйл биш. Гэхдээ бид нар бол яг одооноос эхлээ тэмцэх хэрэгтэй. Энэ маск зүгээл ингээд нэг юм сайхан талшгаа ууж өмсгөлтэй яваад гэж болохгүй. Гэхдээ бас имлэгээсэн бид нар бас барих хэрэгтэй гэдэг. Ирэх жил утаагүй болчихвол сайхан л байна гэсэн ч бид нарт имлэг хэрэгтэй л байх болно. Тэгнь. Тэгэхээр нөгөө нэг зургатар тийм ерөөсө харж байгаагүй байхгүй тий. Тийм юм хэрэгтэй болох хэрэгтэй. А дээрэс нь манай иргэд энэ утааныхаа хорыг юус ойлгодгүй агарын чанараа индекс гэдэг үгийг ч мэдэхгүй тэр нь товчлоод биччихэрч мэсгүй одоо шилбэл бидний зүгээс хамгийн түрүүнд явуулах арга хэмжээ бол ямар их утаатай орчинд амьдарч байгааг нь иргэдэд танин мэдүүлье гэдэг ийм баг дотроо бий болгоод ажиллаж эхэлж байгаа юм аа төрийн бус байгууллага энэ үг нь нэг хоёр хүүхдтэй гэртээ сууж байгаа миний ажил биш те арай өөр хүмүүсийн хийх ёстой доо аргаал барсан хүний ажил байхгүй юу тэгээд жоохон ингэ тэмцээд дуурай гэдэг хэлэхээр урдаас наа чи тэрний хүн энэний хүн гэдээ хэлээд байгаа нь үнэхээр гомдмоор бүр тэр дундаа улсын хурлын нэг залуу гишүүн фэйсбүүк орчинд гэдэг ч юм нэлээд юм хүчтэй мэдээллийн суваг болчиход байгаа чинь тэрэн дээр хүнийг гүтгэж үчиж байгаа байхгүй юу тэр үнтэй надаа шүүх цагтаа гараад явахс өөр аргагүй болж байгаа тэгэхээр утааны эсрэг бид нэр ямар ч талцаад байх шаардлагагүйгээр нэгдэх ёстой тэмцэх ёстой одоо та гурав шиг залуучууд дараа дараагийн үйл ажиллагаанд маань идэвхтэй оролцоод мэдээлэл түгээх бол хамгийн чухал хэсэг байна. Самбар оройд очио. Самбар оройд очио. Хөтлөгч хэрэгтэй бол би бүгд хөтлөж өгнө гэдэг хэлхийг хүсэж байна. Яхаа нөтрөлийн төсөл би айгүй муухай хэлчихэж магадгүй. Гэхдээ бид нар асуудалхаа нүүр тулах хэвээр. Өнөөдөр зүгээр атгын чинийхэн газрыг ухаад бид нар утаанаас болоод үр хүүхдээгээ бид нар хорвоогоос явуулж байна. Алдсан утаанаас олж өгсөн хүүхд толгоны тавгаар бүгдээр мод тарих хэвээр. Гэхдээ яг одооноос эхлээ бид бүгдээрээ ирээдүйн хөдөлөө тий өөрийнхөө төлөө. Энэ олон ээжүүд юу гэдэг ханиадтай бол хүүхдээ ч үнсэж чадахгүйгээр гэртээ орж байгаа. Тэгэхэд хүүтэн жагсаж байгаа энэ ээжүүдийг ээжүүдтэй аавууд ч бас тэмцэх ёстой. А ирээдүйн аавууд ч бас энэ ганц би залгуучч гэсэн бас тэмцэх ёстой. Бүгдээрээ дуу хоолойгоо нэгтгэх ёстой. Бид нар бүгдээрээ л нэг агаар юмсгалж гин. Тэгэхээр зүр сэтгэлээ нэгтгээд ирээдүйнхөө төлөө энэ цэвэр сайхан Монголын тэр цэнгэг сайхан агаараар бүгдээрээ амьсгалахын төлөө бүгдээрээ тэмцэх ёстой. Бид нар бацаан байхдаа нөгөө нэг зөвнөл цохиолуудыг уншдаг байсан шүү. Тэгэхэд оо ирээдүйд хүмүүс агаар худалдаж авдаг болно энэ төр гэж тэгдэг байсан. Одоо яг тэр болсон байгаа. Тийм л болсон. Социализмын үед чи бид нар уншдаг байсан шүү. Майнрид эдрээс ахуулаад ингээд янз бүр өгдөө. Агаар худалдаж авдаг болох юм даа яа надаа. За за дахиад хэлэхэд утаанаас олж хорвоогоор содсон хүүхд бүрийн төлөө бүгдээрээ мод тарих ёстой. Одоо бүгдээрээ тэмцэх ёстой. Бид нар хин нэгнтэй биш энэ замаа утаатай тэмцэх чинь. Та яг өөрөө наатаа ажиллуулгаа явуулж байна шүү. Энэ бол яг нүдэнд харагддаг их том сигнал байхгүй юу? Тэр модыг хараад хүмүүс би баахан мод төрш энэ зүйл одоо дахиад гоё мод төрнө гэж ярьсан баг. Мөхтүүдийг авчираад. За ингээс харалтсан утаан дунд ханчд нэвтрүүлгүүгээр төгсөж чинь. Дараа уулзлаа баяртай.